Эрдэнэ өрийн сайд хариулт. За энэ хууль хэрэгжиж ирснээр бол саяын таны дурдсан 6 зүйлийг л одоо сайжруулахад гол тийм чухал хууль юм байна. Яг тэгэхээр бид нар энэ ялангуяа жишээл Улаанбаатарт 14 хот болгож ингэж задлж өгснөр хот тус бүрийн иргэд өөрснийхөө тэр тухайн хотынхон төлөвлөлтөнд оролцоод явах юм боломж бүрдэж байгаа. Иргэд нь өөрсдөө оролцоод. Иргэд нь дундаас хотынхон төлөвлөлтөнд оролцоод тэр төлөвлөлтийнхөө хэрэгжилтийг шахаад шаардад явдаг ийм нөхцөл бүрднэ гэж ингэж үзэж байгаа. Тэгвэл одоо зайсанд байгаа иргэн бол жишээлбэл сонгоны хариханд хийгдэж байгаа ажлыг зохицуулаад яриад явах ямар ч боломжгүй байгаа. Нэг л юм том нүсэр тийм байдалтай байгаад байгаа учраас л ингэж задлж тэгээд тухайн хотынхон төлөвлөлтөнд оролцож иргэд нь оролцож эхэлснээр таны төрөний дээр дурдсан тэр нөхцөл боломжууд бол илүү одоо сайжирна гэж ингэж үзэж байгаа. Гуравт нь энэ хотынхон захирагчийг тухайн хотын иргэд сонгодог болохоор ийм хууль байгаа. Ингэхлээр одоо бол та мэдж байгаа манай энэ дүүргийн дарга нар одоо ер нь хотын дарга нар, аймгийн дарга нар чинь хотынхоо ажил гэхээсээ илүү улс төрийн ажил их хийгээ яваад байгаа шүү дээ. Гэтэл иргэдэн сонгогдсон тэр дарга захирагч нар бол илүү хотынхоо өөрчлөлтийн төлөө, хөгжлийн төлөө аж ахуйн ажил хийгээд яваад байх ийм боломж нь хангагдана гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас одоо таны хэлсэн саяын 6 зүйлийг сайжруулах, тэр 6 өөрчлөлтийг бодиттой болох одоо хамгийн сайн хуулиа гэж ингэж бодож байгаа. Олон жил яригдж явсаар байж байгаа батлагдсан. Тэгээд энэ батлагдсан хуулиа одоо үр дүнтэй хэрэгжүүлэхийн төлөө бүгдээрээ ялангуяа нэг хурал дээрээсээ эхлээд ойлголтуудаа нэгтгээд тэгээд иргэдэд танилцуулаад ингээд ойлголтыг улсын хэмжээнд их сайн өгч чадах юм бол хуулийн хэрэгжилт үр дүнтэй болно. Тэгж чадахгүй яваад байвал хэрэгжиж чадахгүй тэгээд энэ сайн зүйлээ үр дүнгүй болгочих вэ гэж ингэ санаа зовж байгаа. Тийм учраас цаг хугацаа хэрэгтэй байна л гэж ингэж үзэж байгаа.